За хичээл явсан сарлуудаа өгсөн үү? Өгсөн хүмүүс баг шиг байна гал да тийм ээ. За. Шалгалт өгөөгүй шнэ юм байна. Хэд юм байна гээ багш нь микрофон асаа юу спикер асаа гэсэн мэнэ аас. За би чи одоо за. Бэно. А чи юу хийв яа баа. Манаач. За. За нөгөө юугаа хийсэн нөө хүмүүд ээ. Нөгөө лабораторийн ажлыг хийж чадчихна уу? Бэно. Шигтээ. За сайн байна уу? Нөгөө функцч ажлаа ажлыг хийж чадчихна уу хүмүүд ээ? Талбараа хийж үзсэн үү? А? Багш нь дахиж ярих шаардлагатай яв. Дахиад жоохон багш яриад өгвөл өгнө. А юу хийгээгүй юу? Лабораторийн ажлыг хийж чадахгүй байна уу? Багш миний яриа сонсож байна уу? Сонсож байна. Багш нөгөө 7-р лаба хийх гэхээр өнөөдөр ингээд юмудаа хараад тэгээд ойлголыг бичих гэхээр ингээд юусэн болохгүй байна. Аа, 7-р лабораторийн ажлын аль бодлого бодлогон дээр болохгүй байна. Нөгөө 6-р лабораторийн 2-р хэсэгт хэлсэн байна. 6-гийн 2 уу? 6-р хичээлийн 2-р нь давталттай зү? Аа. Окей, ерөөсөө За, юу асуух юм миний хөлт? Асуу. Ингээ функцэн гэдэг ихэд бичих штэ. Аа. Би дараа нь ингээд int main гэдэг яг нөгөө үйлдэл юм. Аа. Нэг юм хийгээд тэгчээд ингээд функц дуудаад идэв штэ. За тий. Нөгөө олон дахин хийхгүй тул ганц функц дуудаад тэгээд болцдог. Аа. Энд яг тэрэн дээр ингээд яахаа ингээд очроохгүй. Надаа хийсэн ажлаа үзүүлж хэрлээ харуулчих. Багш яг хийх гэж эхлэхээр ингээд болохгүй байна. Тэгээд бүр ингээд дахиад олон дахин уншаад уншаад тэгээд дахиад хийх гэхээр үеэс болохгүй. Аа, яг хэдгээр бодлого гинэ? 7-гийн 6-аас хань юм уу? 6-р лабын 2 гэсэн, 5-р лабын 1-р төсөлийг функцээр авах гэсэн. Гэхдээ юу штэ? 5, 6-р лаборатори чинь 5, 6, 7 чинь надад давталцсан штэ. Функц байхгүй шүү. Гэхдээ та тэр бод тэр тасгалуудыг функц А функц болгоод бодоод үзүүлээч гэж юу? Тийм, та тэгсэн байхгүй. Тэн даалгавар өгч юмсэ. А 6-гийн 1-ийг үлээ. 6-гийн 2, 5-ын 1. 6-гийн 2, 5-ын 1. За би 5-ын 1-ийг харуулъя одоохон. Тэгээд хамгийн гол нь тэдний ашиг нь олон дахин давтагдсан шүү дээ. За. Тэгээд функц ингэ ашиглахаар Олон дахин давтах тийм олон юу хийх шаардлагагүй функцараа шууд ингээд амар хэлбэр яачдээ штэ. За харин арифметик дондчийг олно гэж штэ тийм үү 5-ын 1-дэр урлаг. Тийм. За энэ арифметик дондчийг олохын тулд дундаж гэдэг нэртэй юу яа? Функц зохиож болно штэ энэ дэр. Аха. Энэ дэр функц зохиож болно. Багшаа дэдэгчээ шэрлэх юм уу? Шэрлэггүй. Би одоохон. Одоохон яри багш нь хараа ингэж байгаа байхгүй юу? Анхны утга нь 2 за 2 дахь бодлохоор зэрэг анхны утга нь 2 байсан бол 200 хүртэл 4-өөр нэмэгдүүлгээд нийт хэдэн утга байх вэ? Эдгээр утгуудын геометр дондчийг ол гэсэн мэн тийм үү? Эхний 2 дахь бодлогын эхний бодлохоор зэрэг MS E хүртэл тоонууд арифметик дондчийг ол. За тэгвэл ингээ. Багш нь дэлгэцэн шаардлагыг одоохон. Тэгж байгаад нөгөө юун дээрээ яри. За энэ одоо харагдаж байна уу? Дэлгэц харагдаж байгаа үстэй. Харагдаж байна. За энэ
нөгөө нэг MS-ийн хүртэл таануудын альфбитийг дамжчихыг олгсон. За энэ юуны бодлогын функцийг бичи хэдүүлээ. За энэ функцийн бодлогыг энэ функцийг бичихийн тулд за нэг төр шинжилжүүлээд энэ дэр ингэчи. За энэ бид нар ямар одоо C-ийн юу харагдаж байна вэ хөөтөө? За тэгвэл ингэ. Одоо эхлээ функцээ төлөвлөх хэрэгтэй байхгүй юу? Ямар функц бичих үү, юу хийх үү гэдгээ хэдүүлээ төлөвлөе. Тэхийн тулд яаж төлөвлөж болох вэ гэвэл нь одоо ингэж болно л доо. Эндний хэдүүлээ багш нь дахиад юу тавь. Одоо PowerPoint-ийн презентаци хангаж байгаа шүү дээ. Аха. За энэ дээр багш нь юугаа бичээ, тэгээ дараа нь шинэ юу өчнээ. За энэ дээр төлөвлөлтөө яаж бичих үү гэхээр эхлээд шүү дээ. Бид нэр бодлого ойлгоё. За өгөгдсөн MS-ийн хүртэл тоонуудын альфабет дундажийг олгосон шүү дээ, тийм үү? Тэгэхээр бид нар дундаж гэдэг функц бичнэ гэж үзье. За энэ дээр юу гэв? За энэ бодлого тийм үү? Дундажийг олох. За энийг олохын тулд би яаж төлөвлөх үү гэхээр дундаж гэсэн функц зохионоо. За энэ функц нь болохоор зэрэг юу хийх юм бэ гэхээр юуг оруулж ирэх юм бэ гэхээр зэрэг MS-ийн хүртэл тоонуудын альфабет дундажийг олно гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр MS-ийн хүртэл гээд юуг болохоор зэрэг дундажийг олохын тулд энэ дотор би нөгөө үндсэн main функцийнхаа бүх хэмжээг бичиж өгчихье гэж бодож байна. За тэгхийн тулд яг үхээр аргумент бол дундаж гэдэг функц маань өөрөө хэдэн аргументтэй байгаа нөгөө m e гэсэн хоёр аргументтэй байна гэж үзье. Ойлгож байна уу? Тэгэхээр энэ дотор яг юу хийх вэ бид нар? MS-ийн хүртэл тоонуудыг ган m2-ыг ганаас уншаад дундаж гэдэг функцээ дуудахад тэр m2-ийн хоёр тавтай дундаж гэдэг функцээ аргументд нь оруулаад өгчхөөр үндсэн дэд функц рүүгээ усраад тэн дээр юу хийх үхээр зэрэг бидний нөгөө ms-ийн хүртэл тоонуудын нийлбэрийг олоод тэгэнгүүтээ хэдэн ширхэг тоо байна гэдгийг нь тоолоод тоолсон утгуудаа яах юм нийт тоонд нь нийлбэрээ олоод олсон нийлбэрээр тэр тоонд хуваана. Гол нэг функцээр хэрэгжүүлэх үед л яг дундаж гэдэг юм хийх гэсэн. За тэгвэл y-гээс m хүртэл таа бол тоон бүхэл тоо байна. Бүхэл тоо байна. За дээрээс нь юу байх вэ гэхээр зэрэг c гэдэг тоолоор ашиглана. Гэсэн тоолоор ашиглана. За энэ тоолоор болохоор зэрэг ямар ах юм бүхэл тоо байна шүү дээ, тий? Бүхэл тоо. Бүхэл тоон төрлийн тоолоор ашиглана. За хэзээч тоолоор бол яг уу бодит тоо байхгүй шүү, бүхэл тоо байна гэсэн үг тийм үү? Тоолоор ашиглана. За тэгвэл тоолорын анхны утга хэзээч таарах уу? C 0 гэж таарна тийм үү? Тийм биз? За тэгвэл C тэнцүү яг юм 0 ээ байх хэрэгтэй хана шүү дээ. За тэгсний дараа ингээд бичиж байгаа та нар өөрсдөө код авчихтай эхлээд бичиж байгаа юм а хийх хэрэгтэй байхгүй бүр ойлгомжгүй байл. За тэгэд MS-ийн хүртэл тоо юу байх юм бэ гэхээр зөв төлөөлөх энэний ард нь эдгээр тоо хүртэлх дистарасн тоог юу гэж хэлэх вэ гэхээр I гэж нэрлэе. I гэж нэрлэнэ. Өөрөөр хэлбэл I маань яа гэсэн үг вэ? Нэрлэнэ. За, тэгвэл юу гэсэн үг юм? I бол хэдэс эхлэх юм? Y-гээс эхлээд M-с эхлээд I бол бага уу тэнцүү хэм болох юм? Y хүртэл явна гэсэн үг. Гэтэ хэд дээр нэмэгдэх юм? I бол нэгээр нэмэгдээд явна. Ингээд төлөвлөчээ. Ойлгож байна уу? За тэгээ буцаах утга нь болохоор зэрэг энэ функцээр юу хийх вэ гэхээр зэрэг дараа нь дистансын i гэсэн тоог нэмнэ. За энэний өмнө энэний дараа юу байж болох вэ гэхээр за s гэсэн хувьсагч байгаа. S бол тэгтээ тэнцүү байна. Энэ маань ямар очтой утга вэ гэхээр зэрэг ms Y хүртэлх тоонуудын нийлбэрийг хадгална.
хадгалнаа. Хадгална гэж үз. Yes, yes. За ингэж үзнэ гэсэн. Ингэж үзнэ гэсэн байхгүй юу? За ингээд нийлбэрийг олно. А олон нийлбэртэй тоолоороо яах юм? Тоолоорын утгыг хуваахаар зэрэг арифметик дундаж гарна тест. За тэгээд буцаах утга болохоор зэрэг ямар утга юм? Буцаах утга нь бол буцаах утга нь бол юг тоолоорыг нийлбэрийг хэд хуваах вэ? Нийлбэр юу? S-ийг тийм ээ S-ийг хуваах нь C буюу дундаж утгаа буцаах гэсэн үг. Ийм байх гэж хэлсэн юм. За ингэж үзье. За тэгвэл C дээр очие. За бидэрт ямар функц хэрэгтэй? Дундаж гэдэг функц хэрэгтэй гэсэн тийм үү? Тэгэхээр функц зохиодог дөрмийн дагуу эхлээд загвараа зарлаад тэрэн дээрээ тэрнийгээ дараа нь яг уу үндсэн функцийн дараа тодорхойж өгч болно. Эсвэл юу яаж болно? Шууд функцээ бичээд за тэр анхны заасан юугаараа ярья. За юу гэж хүүхэр зэрэг арифметик дундаж гэдэг бүхэл тоонуудыг хооронд нь нэмээд тодорхой тоонд хуваачихаар зэрэг бүхэл тоол гарна шүү дээ тийм үү? Тэгэхээр зэрэг int дундаж гэсэн функц. N функцийг зарлана. N функц дотор ямар хувьсч байх юм бэ гэхээр зэрэг int m таслал тийм үү? Int y гэсэн юм яг уу? Ийм функц зарлана гэсэн үг. За энд бол функцийн загварыг зарласан тийм үү? Function prototype. Prototype. Гэхдээ эхлээд функцээ зарлчихъя гэсэн үг. За одоо тэгээд бид нар энэ дээр юу хийх вэ? Зэрэг энэ massive биш. Юусэндээ function гэдэг хүн юм тийм үү? Function гэж хүн юм тийм ээ. За үндсэн функц дотор ямар хувьсэл зарлах юм бэ гэхээр зэрэг int m y хоёр утгыг зарлана. За тэгээд шоу юу байж болох вэ гэхээр зэрэг дунджийнхаа утгыг хадгалах d гэсэн хувьсэл авчий. За тэгээд бид нар одоо яг нөгөө print f дотор ms y хурдтайгаа гарнаас авах хэрэгтэй тийм үү? Сонсож байна уу хүмүүс ээ? За зэрэгсэл хийгээд яваарай. Харагдаж байгаа үстэ. Харагдаж байна уу? Аа да одоо хэдүүлээ зэрэгсэл хийгээд явъя. Одоо энэ дээр гарнаас нөгөө m ягийн хавтгыг уншин штэ тийм үү? Тэгэхээр зэрэг m ба ягийн хавтгыг оруул. За ингэж яах вэ? За тэгчээд гарнаас уншин штэ одоо тийм ээ scanf scanf гэд хоёр дахь уншин процент тавила. D тэгээд процент тавила. D за нэг яагаад эхлээд ms y хүртэл тоо гэсэн учраас эхлээд m утгыг уншина тийм үү? End m таслал end y. За ms y хүртэл тоо уншла. За ингээд гарнаас уншсан утга тийм үү? За тэгэнгүүт d гэдэг дээр болохоор юу ийх юм хэрэг зэрэг дундаж нөгөө функц дуудна одоо. Функц дуудна, функц дуудахын тулд m y хоёроо бичгэлөө. Үрдүн. За тэгээ print f гээд юу ийх үү хэрэг зэрэг average тэнцэх нь дундаж гэсэн үг шүү дээ. Average тэнцэх нь гээд энэний ард нь процент тавила. D утга хэвлэн. За энэ урд нөгөө нэг энийг дараагийн шинэ мөрөнд хэвлэхин тулд нөгөө n гэд зүгээр авчин. За энэ дээр хэний утгыг хэвлэх вэ гэхээр d-ийн утгыг хэвлэнэ. Ингээд enter. Яруус үндсэн функц програм int main гэдэг функц маань яруусаа ийм бүтцсэн. За одоо бид нэр яах вэ гэхээр нөгөө дундаж авдаг үйлдэлээ энэ чи код бичгэн гэсэн үг шүү дээ. Дундаж авах олох үйлдэлээ энд бичгэн. За энийг бичихэд бол яг хөөр зэрэг эхлээд зэр бичсэн юмгаа шууд энд нь тавилаа. Энд дундаж тийм үү? За тэгээд энэ дэр юугаа яалаа?
функцийн блокийг үчлээ. За энэ дээр яг үхэр int хэн байх юм бэ гэхээр зэрэг i байх хэвээр s тэнц нь 0 байх хэвээр шүү. C тэнцэх нь 0 байх хэвээр. За энэ дээр одоо юу их юм бэ гэхээр нэг for i тэнцэх нь гээд хаалтан дотроо нөгөө давталтаа хийх шүү. Нэгээс ms y хүртэл таануудаа одоо i гэдэг давталтын параметрыг дамжуулж одоо ашиг нөө авах гэж штэ тийм үү. За тэгээд одоо энэ дээр i маань ms эхлээд i баг уу тэнцүү y хүртэл явна. Тэгээд хэдэр нэмэгдэхээр зэрэг i маань нэгээр нэмэгдэл явчихна. За тэгээд одоо энэ дээр энэ блокын дотор юу их юм бэ гэхээр зэрэг нөгөө s-игээ нийлбэр олно штэ одоо. Нийлбэр олоод s тэнцэх нь s-ээр нэмэх нь i. За ингээд ms y хүртэл таагаа s гэсэн хавсагчинд хадгалж өгч дээ гэсэн. За тэгэнгүүтээ энэ дээр яг уу нөгөө тоолоорынхаа утгыг нэмэх үйлдэл хийх тоол нь тоолоорын утгыг нэгээр нэмэгдүүлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл i гэсэн тоогоо тоолж яах гэсэн. Хэддэх утга нь эхлээд m тэнцэх нь 4 гэсэн бол m y-ийн анхны утга бол 4 гэсэн утга хүн шүү дээ. Тэгээд n 10 байсан бол 4-с 10 хүртэлх утгыг авна гэсэн. Тэгэхээр эхлээд 4 дараа нь S дээр ихлэх 4-ийг нэмэн дараа нь 5-ыг нэмэн 6 7 8 9 10 гэдэг ингээд нийт 7 тоогоо нэмчихэд тэгээд нийлбэрийг олчихно гэсэн үг. Тэгээд 7 тоо 7 удаа нэмэх үйл хийглээ гэдгийг C гэдэг хавсагч маань буюу тоолор маань тоолоод авчихна гэсэн үг шүү дээ. За ингээд нийлбэрийг олж дууслаа тоолоод дууслаа дууснаахаа дараа яах юм бэ гэхээр зэрэг нөгөө return return гэдэг ямар утгыг буцаах вүлээ? S-ийг бахна C-ийн утгыг бацаа. Нөгөө дундаж утгаа бацаа гэсэн. Ингээд бичих нь гэсэн үг шүү. Одоо тэгэхээр энэ функц програм яаж ажиллах юм бэ гэхээр зэрэг эхлээд нэгдүгээр бүрнэс гэж уншаад тэгээд дундаж гэдэг ийм функц хэрэгжих юм байна гэж ойлгож авлаа. Тэгэнгүүтээ үндсэн функц маань ажиллана. Үндсэн функц дээр m-ийн утгыг гарнаас уншина. Тэгээд гарнаас уншсан утгаа энэ дундаж гэдэг функцэн дээр 50 гот энд оруулаад 50 гот нь программ удирдлага өсрөөд энэ дээр 13 дугаар бүрэн дээр хийчихнэ гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ m-ийн оронд гарнаас оруулсан m-ийн утга тавигдана, y-ийн оронд гарнаас оруулсан y-ийн утга тавигдана гэсэн үг. Тэгээд одоо яах вэ? Нэг зөрүү хэлсэндээ багш нь m-ийг 4 гэж өгсөн бол энэ чинь e-ийг тэнцэх нь 4-оос эхлээд y-г 10 гэсэн бол 10 хүртэл утгыг авна. Тэгээд 4-оос 10 хүртэл тоог хооронд нэмээд нийлбэрийн s гэсэн хавсагтай хадгалчихна. Тэгээ нэмэх үйлдэл хийх давталтын үйлдэл хийх тоолонд л яг уу юуны утга тоолоорын утга нэгээр нэмэгдүүлнэ гэсэн. Ингээд тоолоорын утга нэгээр нэмэгдээд усаад нийт хэдэн ширхэг тоо нэмэгдвэ гэдгийг тоолж авсны дараа нийлбэрийнхээ утга хуваачихад дундч нь болчихно шүү. Тэгээд энэ утгыг буцаагаад энэ дээр хадгалаад өгөхөр d гэсэн хавсагчийн утга бол энэ утгыг авна гэсэн шүү. Тэгээд энэ авсан утгыг энэ дээр дэлгэсэн тэрлэн. Ерөөсөө л ингээд хийчихнэ. За. Зэрэг шигдсэн хүмүүд ээ. Аа за одоо ажиллаад үзэх үү? Ойлгогдож байна уу? Аха. Одоо ажиллаад үзье тийм үү? За. За ингээд ажиллаад үзье. За энэ дээр чинь би далт нэг тийм үү? Main гэдэг би дал эс гэж хэлсэн нэг. Ингээд энийг нэг юу авахын тулд. За комплекс хийгээд алдаа гаруул харагдах тааш штэ. За энд ингэж чинь тийм ээ. Багшны энэ дээр за энэ өгд оруулах хэсэг харагдаж байна уу? Харагдаж байна. За тэгвэл энэ дээрээ хэлүүлээ. Юугаа үгэ? За энэ утгыг нөгөө түрүүний ярьсанараа 4 гэж өгөөд нөгөөх нь болохоор зэрэг 10 биш 8 гэдэг өгчээ. За дунд чинь 6 гинэ. За 8 дээр нэмэх нь 4 дээр нэмэх нь 5. Хэд вэ? 10 10 дээр нэмэх нь 6. 15. 15 дээр нэмэх нь 7. 22. 22 дээр нэмэх нь 8. Гэтэл чинь 30 уу? За 30-ыг хуваах нь хэдэн удаа нэмвэ? 5 удаа нэмлээ тийм үү? 30-ыг 5 удаа хуваахаар дунд чинь 6 мөн үү?
Мөн байгаа. Ойлгож байна хүмүүс ээ? Ойлгож байна шүү. Аа. За одоо тэгэхэд өөрсдөө дээдлийнхаа нөгөө бодлого бодоодгач. За. Нөгөө 2 байсан бол тэгэж 2-оос 200 хүртэл утга гээд байгаа шүү дээ, тийм үү? Аа. Тийм. Цэрийг болохоор зэрэггүй шүү дээ. 2-оос 200 хүртэл биш. Зүгээр энэс. За энэ дээр арай өөр бодлого дээ. 6 дугаар бодлогыг бодъё. 6 нь юу вэ лээ? 6 бас амрах юм байсан шүү дээ. Тийм үү? 6 л нь. Тэгээ 6-гийн эхний бодлого гэхэл зэрэг одоо багш нь нэгэд хараацгаая. Даалгаврын бодлого тий 6-гийн эхний даалгаврын бодлого. За э хүртэл сондгоо тоонуудын факторлуудын нийлбэрийг олгоно. Сондгоо тоонуудын факторлал гэхэл зэрэг сондгоо тоонуудын үржүүрийг олоод олсон үржүүрийн хооронд нь нэмнэ гэсэн үг. За юу гэдэг n хүртэл чинь нэгээс n хүртэл n-ийг 3 үйл нэгээс эхлээд n хүртэл 3 хүртэл тооны. Эхлээд нэг байхад нэгийн факторлал чинь нэг үсттэй. Аа тамян ийм байна гэсэн үг байхгүй юу? За дараагийнх нь болохоор зэрэг энэ дээр нь маш нь юу тавиад зүйлээ та тэр чинь яаж бишгдэх юм бэ гэхээр зэрэг тамян ингэж бишгдэх гэсэн үг байхгүй юу? Сондгоо тоонууд гэхээр зэрэг S гэ нэгийн факторал тийм үү? Нэгийн фактор нэмэх нь 2-ын факторал, нэмэх нь 3-ын факторал, нэмэх нь 4-ын факторал. За эсвэл юу яа? Факторал биш зүгээр сондгоо тоонуудын геометр дундчийг олдог функц чийх. Тэгэхээр одоо яг гэсэн үг баах уу? Функц маань хэдэн аргументтай байх вэ? Ганц аргументтай байх нь шүү дээ. N хүртэлхэр тийм байгаа ч. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ? Зөвхөн нэг дээр нэмэх нь 3 нэмэх нь 5 нэмэх нь 7 нэмэх нь 9 нэмэх нь 11 нэмэх нь 13 нэмэх нь гээд хэд хүртлийн N хүртэл явна гэсэн үг. За энэ тоонуудын нийлбэрийг олдог. За энэ функц чийх. Тэгвэл нийлбэрийн функц юм аа нэр юу гэж болох юм? Нийлбэр гэдэг. Гэр Монгол нэрээр хэлчихвэл нийлбэр юу гэсэн утга байх юм? Эний утгыг гаднаас авч нэгсэн гэжтэй. Эн хүртэл. Тэгэхээр зэрэг энд маань юу болох юм? Энд эн бол санхна дэ. За ийм функц ах нь. За бичээч гэдэг хүмүүс дэ. Нэгэн дэлгэсэн шийдэлд надад харуулж байна. Хэн харуулах вэ? Хэн дэлгэсэн шийдэлэх вэ? Нэгэн дэлгэсэн шийдэлч. Тэгж байгаа багш нь харж байна. Эсвэл би нөгөө тавьсан кодоо харуулах юм та нарт. Би кодоо харуулъя тийм үү? Та нар харж байгаад хийгээд. Тэгэл надад яагаад? Нөгөө хичээлдээ орж ирсэн хүмүүс юугаа яаш тээ? Кодоо бичсэн шүү дээ хүмүүс дээ. За зэрэг одоо хийч хийхээр нь багш нь харъя. Аа. За ямар ч бүгд дээр хийх боломж байна уу? Шууд суугаад хийх боломжтой хүмүүс хэд байна? Гараа оруулаа. За болон хийх боломжтой байна. Бүрэн хийх боломжтой байна. За сайн л авгачроо. Лав жаргалаа. А хорлон аяг боломжтой, давагд орж хийх боломжтой байна. За тэгвэл зэрэгсээр хийчих хөөхтүүдээ одоо. Хийгээд. Тэгвэл хийстэ надад харуулгаа би юм уу? Дэлгэсэн харуулсан дээр явах гэж бодож чинь тийх үү? Эсвэл энийг хаачих уу? Гэхдээ байсан дээр. Байсан дээр заа. За их ч юм уу орж ирж байгаа сайн байна их юм уу чи энэ явцсан сар нөгөө хүн байгаа юм хэлээ байрлаа да юугаар бичээрээ
Ягад юу гүг үгээр надад хэвчээ сорилоо. Өгсөн байхгүй гүг гүг ма. Аа, гэтэл очоо. Үнэлгээ нь орсон юм уу? Бид ороогүй, ороогүй би. Бүгднийх нь юг оруулж шалгалтын өгүүлчэд оруулмаар ах юм. Наан за дөрвш. Чи. Баша. Аа. Канаа. Бен бен. Сорилоо өгсөн хүүг харж болох уу? Би энэ баахан сорилоо өгдөг багцчихжээ гэсэн. Яг аль нь өгсөн юм бидэхгүй. Тийм үү, за би одоо харчихье. Асуудалгүй шүү дээ. Хараад өгөө за. Явцын сорил дээр dog. Шалгалт өгсөн хүмүүс бол над дээр чим батал хавг жаргал хулан алтан гэрэл бүрмцэн алтан шагаа хорлоо яг тийм үчин давд орж ирсэн байт. Тэгтээ их л муу оноо авсан юм шиг. Аа тийм багшаа. Дахид өгдөө олдог бол авах. Үгүй ээ. Чим шатрал бус юм гэж байхгүй. Айлын өгдөд бүгдээрээ нэг нэг өгж яхад ягаад чамаг хоёр удаа өгөх ёстой юм? Тийм байхгүй шүү. Бүгдээр нь адилхан л байна. Бүгдээрээ нэгээр нэг өгөх эрхтэй байсан бүгднгээр нэг өгүүлсэн. Нэмэлт юм ийгээд жоохон оноогоо нэмж болохгүй гэж байна. Явцын сорилт 5 оноо тааш шүү дээ. 5 онооны сорилт шүү дээ чи. Лавтар ажлуудаа хийгээд бид юу бидэлтэй ажлуудаа хийгээд шалгуулж байсан дээр шүү. Хичээл дээрээс олигт оролцох байгаа юм. Нэрийн бичсэн байгаа харсан биз дээ. Хинхэн хичээл олигт оролцохгүй хэд хоног оролцох байгааг харагдаж байгаа үст дээ. Тимс дээр яа цагаа сайн барьж чадахгүй тэгээ хоцорчод нэг бол мүүдлээсээ наа. Тимс хичээлийн цагаараа л явж байгаа шүү дээ. Давд орчоо. Нөгөө бид нар хичээлийн хуваар байгаа шүү дээ. Оюутны веб дээр байгаа. Тэр хуваараар хуваар чинь дагуул хичээл орж байгаа шүү дээ. Ер нь бол. Тийм үү. Би энэ үед яг хуваараа дагуул гэсэн. Миний утсан дээр мэддэл нь гарч ирдэг юм уу? Ерөөсөө юм гарч ирдэггүй байхгүй. Тэгээд юу хичээл рүү н орж харж ижил митинг гэдэг юм мэднүү хэс тэгээд болохгүй байх. Тэгэж нөгөө тэгээд юун дээр мүүдлээс үү? Мүүдлээс юм ирэхгүй байна гэж үү? Би Teams дээр мэдээлэл оруулдгүй штэ баг. Teams гэж байна. Одоо үгүй Teams-ээр бид дандаа лайв хичээл явдаг. Харин гол өгөх мэдээлэлүүд би мүүдлэр өгдөг. Мүүдл рүүгээ нэвтрэхгүй байгаад чамаг хичээлдээ суухгүй байгаа л гэж үзэж байгаа шүү. Надаас гадна зөндөө олон хүмүүс нэчилдэж хянаж байгаа. Намайг зөндөө олон хүмүүс хянаж байгаа. Та нарыг ч хянаж байгаа. Тийм учраас та нар заавал мүүдлэд нэвтрэх ёстой бүр заавал. Заавал мүүдлэр нэвтрэх хичээлээ үзэж явах ёстой. Хашаа юм асаач. Асуусан. Бадлахын өнгөлбөр юу гэсэн нүлээ. За нэгээс N хүртэл сонгоод хамуудын нийлбэр олох функц бичнэ. За. Хөшөө. Оо. Миний хаймнаас сэнийн явах та хараад өгнө. За чи ширэлж хэлчихээ. Бид ширэлж хэлчихээ. За чи ширэл. Хэрс нөхө. Ашарлсан байна за. Тэгтээ одоо чи наад дээрээ функц бичээгүй шүү дээ. Энд биш юм. Уггүй наад чи зөвхөн ийм функц ашиглана гэж зарлж байгаа байхгүй юу? За. Тэгэнгүүтээ одоо main функцийн төгсгөл байгаа шүү дээ. Main функцийн төгсгөлийн блокийн хаалтны дараа тэр юу ягаад өмнө хаацсан юм? Уггүй хаша би өмнө нь юм бичсэн байсан байхгүй юу? Тэгээд тэрэн дээрээ цасуур хийгээ явж байгаа юм. Гэсэн ч юм уу хаша. Би ингээд нэг гоо чи. Юу би таамаг гоо ингээд устаад байна. Аа, нөгөө insert гэдэг төвчнөр дарда компьютероос. Insert гэдэг төвчлөр. Insta. Одоо арилахгүй. За үзье. Арилж байна гэж. Яа, одоо. Одоо болж байгаа юм тестэ, тий? Тий, тэгвэл нийлбэр гэдэг функцийг нэг илэрхийл нэг хөмсгчэн дотор хадгалж өгнө шүү дээ. Тийм би энэ хөмсгч. Аа энэ нэгэд энэ нэг тэнцвэр гэж хагаад
А за принтэв гээд Эний утгыг гарнаас очно. Эний тэнцүүгээд Эний тэнцүүгээд тэнцүүгээд нэг тавиад. За. А тэгээд ата скан эн гээд скан эф гээд Эний хатгаа гарнаас очно шүү дээ. Эний хатгыг уншаад За тэгээд үр дүнгээ хэвлэн штэ. Хулаа. Эн ингэ хэвлэн. Бирин дэвгэд За тэгээд нийлбэр тэнцээ өгч жагаад хөвлөлтөө Н1-ийн утгыг хэвлэн штэ. Устын хийж гэнэ. Хийгээ дууссан хүмүүс байна уу? Зигаагш энэ дээр эхлэх нь зөв шээ. Одоо тэгээд ингэ штэ. Одоо наа чин print app гээд энийг хэвлэжтэй тийм үү? За тэр их хаалта тэр эрдөр 0 гэдгийн өмнөх хаалтыг блокийн хаалтыг хаав. Ава. Тэр наа чин хэрэггүй штэ. За тэгээд Мөрө дэшин шахчтай энэ төр юу аваа? Арилгаад. За одоо тэгээд төгсгөлийн блокийн доор. За. Одоо тэр дээдлийнхээ бичсэн энд нийлбэр гээд энд наадхан хуул. Тэр цэгтэй төслийн авар. Яг тэгвэл одоо чи фокус ба юу ихийг наана бичих байхгүй юу? Блок өгдөө одоо. Блокийн эрд нөгөө их хаалт өгч. Дарын дараагийн мөр өсөж аа. Түпсэн. Яа, заа тэгээд аа. Олон аа. Одоо тэгээд над нийлбэр олохын тулд юу их стайл хийх? Яг нөгөө сонгоод хамаатай ялгаад энэ хурцлыг сонгоод хамаатай ялгаад нийлбэрийг олно гэдэг. Аа, гэж. Чиг чигтэй код авчин. Тэгэхээр яах хэвтэй юм? Аа, нэгэс Энэ хурдлыг сонгоод хамруудыг ялах хадны төлөөлөг ховсогчуд нөгөө I буюу E гэсэн чинь тийм биз дээ. За тэгээд өшөө явах юм бид нэр нийлбэр олох хэрэгтэй биз дээ. Тэгэхээр нийлбэрийг хадгалах нэг ховсогч хэрэгтэй. Тийм үү? За тэр нийлбэрийн анхны утга нь хэд байдг лээ? Тэгтэй дээ гэдэг нь зүйтэй дээ. За зэгтэй таслал 50-аад одоо тэгээд үлдээ хин штэ. Тэгэхээр сондгой тоонуудыг олох юм бол одоо өгсөнд хог нь хоёр хуваах хэрэгтэй юу? Аа, энийг сондгой юу гүй юу гэж шалгахын тулд үү? Зүгээр л юм. Сондгой тоон чи хоёр ихлээд хоёр хоёр явчихвал сондгой тоо болчихгүй юм уу? Аа, тийм. Тэгээд нэг батлан тоо нь шалгах тийм хаалтан дотор. Аа. Тэгээ утга нэгээс эхлээд тийм үү? Хэд үлт явах вэ? Н үлт явах нь. Тэгтээ хэдээр нэмэгдэх юм? А 2-аар. Оо зүйтэй 2-аар нэмэгдэх байхгүй юу? Энд дээр ихээр таслалыг төлөв юу гэдэг вэ? Цэгтэй таслал энэ. Аа багш нөгөө дэлгэцийн хариуг авцсан болохоор. Цэгтэй таслал. Тэгээд А энэ бага үе тэнцүү хэдэ Н үлт явах. Тэнцүү. Бага үе тэнцүү гэж авсан. Үгүйштэй. Аа, энийхээ ор тэнцүү. Цэгтэй таслал. Тэгээд Аа, тийм ч найдад нэмэх нь 2 гэж чихнэ шүү дээ. Хинээ багт үлдээ. За, 2-оор нэмэгдэл нэг ч өгөн тий. За, тэгээд одоо Батлч өөрө даталтах хэрэгтэй зү дээ. Батлч өөрө блоктай байх хэрэгтэй шүү дээ. Тийм биз дээ. Даталтын блок нь тэр юу хийх вэ? Даталтын блокэнд нийлбэр олох ажлаа хийнэ ч дээ нийлбэрээ нөгөө S тэнцэх нөгөө S-тэй нэмэх нь хэн болох юм?
ай болно шүү дээ. За ингээд зэгтээ тасал тавиад бидний давтах гол үйлдэл нийлбэр болно. Тэгээ сонгоод оноодоо нийлбэр болох. За тэгээд одоо надад чинь блог дээр хийвчихвэл хийчлээ гэсэн. Тэгээд давталтын блогоос гараад яах вэ гэвэл утгаа болсон. Аа наадхныхаа дараа энтер дарлаа шинэ мөрөнд ирж өрнө гэд ямар утгаа буцаах юм сонгоод оноодынхаа нийлбэрийг нийлбэр нь хэм блэ? Эс хаал хэрэггүй ахлаа. Зүгээр л хэрэггүй мөрөнд эс. За одоо эс зэгтээ таслал. Ингээд болоо. Одоо чиний нийлбэр гэдэг функцийг хийх үйлдэл бол эн хүртэл сонгоод оноодын нийлбэрийг болоод нийлбэрийнхээ утгыг буцаах гэсэн. Үрдүүл. За одоо хамтлаа зэгээд үз. Тэнд нэг юм. А нөгөө. А энэ тийм зүгээр ийм явах хэрэгтэй. Ээ. Маа, яа. Оо, таа. За. Хамтлаа зэж байгаа. Аа. За, энийг хийж үхье. За, 5 гэдэг. 1 3 тавын нийлбэр гэсэн үг шүү дээ тийм үү энтер зөв үү нийлбэр 3 нэмэхээр 4 тавын нэмэхэд 9 9 гарсан юм уу үгүй 5 гарсан ээ энэ Эний тэнц нь нэгээс эхлээд энэ баг уу юу тэнц вэ? Тийм үү? Ааха. Эний тэнц нь энэ дээр 2 гэж өгсөн тий. Эсвэл тэгвэл эний тэнц нь энэ дээр нэмэх нь 1 гэж. Тэгээд сандгаа тоо болгохын тулд яах вэ? Ийг 2-оор үзье. Тэгээд яах вэ? S тэнцэг нь S дээр нэмэх нэгэд Y-г үрчих нь 2. Энд дээр юу? Аа. Аа. Үрчих нь 2. Хасах нь 1. А хаалт нь утгыг хэлсэн үү гэсэн. Аа. Ингэж болно. Эсвэл нөхцөл шалгаж болно. Хулаа. Нөгөө Y-г 2 дуугаад үрчлэлийг аваад Аха. Би тгий гэж бодчихсон юм аа. Аа зөв. Ер нь тэгэж болно. Тэгээс за. Батгүй юу? Тэгвэл наадхаа хагаад сольж. Одоо хоёрыг үржих нь ий гэдгээ болчингуудаа ий гэж өгчих шууд. Эсэнсээр нэмэх нь ий гэж өглөө. Төрөж хагаад тэгээд Энийн өмнө яах вэ гэхээр нөгөө нөхцөл шалгана. S тэнцэх нь S дээр нэмэх нэг гэдгийн өмнө. За, наадхаа энэ дараа дараагийн үрдэ шилжүүлчих тээ. За, тэгээ наад руу нөхцөл шалгалтаа. If гэд хэрвээ халтан дотор y хуваах нь процент 2 тээ. Процент 2 2 тэнцүүгийн тэнцэг тавиад нэгтэй тэнцүү байвал нэм нэгсүү ингээд авчна гэсэн үг шүү. За одоо ажиллаа да. Тийм биз дээ. Аа. Тэр яг энийг хэв. Хэвлэг үйлдэл хийхгүй шүү. Хагийн дуу. Буцаах нь эс үсттэй. Эсийг буцаах гэж хийсэн тий. Аа. Хиний хулаа. Тэр for for-ийн хаалтан дотор байгаа и тэнцүү гэдэг нь авчих тэр хамгийн хойдлын зүгээр и бид нэг хүн нэг хоёр нэг аа одоо дахиад комплекс хий аа за тав гэж өгөөд тэрийгэ шалгач хэвлэхгүй шээ наачаа яа хэвлэхгүй аа Өөний яг л зөв шттэ.
За тэгээд яг зөв. Бодлогын хувьд яг зөв. За энэ дээр үгүй. За би энэ дээр хийгээд нийлбэр гээд энэ дээр нийлбэр. А буцаа хатгаа битсэн бэл юу? Энд гээд битсэн тий. Битсэн биз дээ. Нийлбэр. Нийлбэр. Тэгээд энэ дээр нь хэн байх юм хэрэг зэрэг? Энд тэн. За тэгээд багша цаа. За би дэлгэсэн ширлээ яа. Ингээд. За тэгэл энэ дээр яг уу нийлбэр дээрээ ганцхан энийгээ дуудана. Би сая юу ягаад явцсан л да. Ингээд сумагээ дийгээ хөвлчин. За тэгэл энэ дээр нийлбэр гэсэн нэр өгнө. Нөгөө дээр өгсөн. Нийлбэр гэсэн нэрээ өгнө. За хувьсагч нь болохоор зэрэг эн. Тийм үү эн. За тэгэл S тэнцэхэн 0 гэд юу хэрэггүй. За ийм болохоор зэрэг яг энэ маань нэгээс эхлээд N хүртэл явна. Нэгээр нэмэгдүүлнэ. За тэгэд энэ дээр юу их юм бэ хэр зэрэг хэрвээ if үгүй ингэж болно л доо. E процент гэд яг уу 2 тэгээд тэгтэд нэгтэй тэнцэн. Энэ үнэн байх юм бол л энийг хийнэ гэд. Ингээ заагаад өгч чадлаа шүү дээ. Ингээд процент шүү дээ. Би яагаад юу тавьчихв юм? Процент. Ингээд за буцаах нь эс. За энийг ингээд комплекс хийлээ. За энийг оруулах гэж байна тий. Эний утгыг оруулах гэж. За эний утга дээр би нөгөө 5-ыг оруулж өгье. 5 А тэр энэ нийлбэр хэрэггүй шүү дээ. Тэр хоёр хэд явах. Эх. Яг л энэ үнэ үнцэн функц дээр сканерийнхаа хоёр. А, тийм бай. Оф. Энэ ингээд юугаа авдаг бай. За, энэ дэгл дахиад шинээр юу үсгэж байгааг хэлгээе. Project үсгэд за save за эдний орон дээр нөгөөх тавья. За ингэж main гэдэг явч тээ. Синик. За тэгэд энэ дэр эний утгыг 5 гэдэг үү тээ. А сумаис. Цэпсдэ. Нэг 3 5-ын хэлбэр чинь 9 зөв. Англи хэл чинь. Тэгэхээр нөгөө эхлээд үндсэн функц дотор үндсэн функцийн өмнө нэг хэлбэрээр зарлаж гэж байна. Одоо ингэж болно шүү. За энийг одоо багш нь харуулга. Энийг энд биш. Энд хийгээд одоо нөгөө портабыг зарлахгүйгээр ингэж хийж болно. Эхлээд нийлбэр авдаг функцээ зааж өгчөд үндсэн функц дотор дуудна гэсэн үг. За энэ өмнө юуг нь хийчих л да. Ингээд өглөө. За одоо ялгаагүй л ажиллана. За энэ утгыг тэгвэл 9 гэдэг үг тийм үү? Тэгвэл 25. Зөв үү? Нэг дээр нэмэх нь 3 хэд вэ? 4. 4 дээр нэмэх нь 5 9. 9 дээр нэмэх нь 7 10 6 16 дээр нэмэх нь 9 25 мөн үү? Мөн баг үз дээр өгтөө те. За энд үндсэн функц бол эндээс эхэлж шүү дээ. Эндээс эхэлж байна. Ерөөсөл програмыг ингээд комплекс хийхээр хамгийн түрүүд эндээс ажиллана. Тэгвэл энийг юу н хаана нэ? Компайл хийгээд яачна?
За ойлгож байна уу хүмүүд ээ? Аа? Энэ босоод хүмүүс ойлгож байна уу? Хүмүүд ээ? Ойлгомжтой байна уу? Аа? Ойлгож байна уу? Одоо тэгээд юугаа яах вэ? Нөгөө? Юу лээ? Даалгавар нь болохоор зэрэг юу байсан бэ? Энэ чинь долгоор хичээлийн даалгавар аа шүү дээ, тийм үү? Долгоор хичээл дээр нөгөө даалгавар өгсөн байгаа шүү дээ. Биш ээ, 8 дугаар хичээл дээр функц судлах. Аа, бүхшэнийг бодлогын өгүүлбэр асуух хэрэгтэй байна. Өгүүлбэрийг ойлгохгүй гэхгүй. Аа. За миний скрин харагдаж байна. Одоо би ишэрлээ гэх юм шиг. За. За харагдаж байна уу? Харагдаж байна. Аа, бүхшэнийн нүүн хоёр дахь бодлого нь болохоор ESD бодтоноо өгдөг гэж аа. Аа, тэнгуут мэдээж болохоор Аа, бүхшээ би болохоор нүг энэ дээр болохоор AB гээд утга өгнө шүү дээ. За. Үгүй ээ, их тийм үү чи? Одоо саяын функцээр ярихад бол энэ доотлолт нь тодорхой гэж тодорхойлсон функц өгсөн бол гэж байгаач. Тэгээд G hot 1.2S нэмэх нь G hot SC гээд байгаа ч тээ. Тэгэхээр үндсэн функцээр хийх хөдөл чинь main функц дотор дуудагдах функц чинь энэ ахгүй юу? Тэгээд энэ функцийг дуудахаар зэрэг таад функц дээр хийх үйлдэл энэ ахгүй. Одоо саяа нийлбэр гэдэгэд одоо багшны зөөгөөд юм дээр гаргацсан шүү дээ. Аа, сая дэш нүгүүлгээд нийлбэр олох хэсгийг тусдаа бодоод ирсэн да. За. Эрдэнэ гээд AC утгыг буцаагаад санаж байна уу? Аха. Тэр яг тэр хэсэг дээр хийх үйлдэл чи одоо G hot AB гэдэг энэ функцийн тамян энэ ахгүй юу? Энэ тамяагаар бодолт хийгдэн. Тэгэхээр G гэдэг нэртэй функц AB гэсэн хоёр хувьсагчтай байна. Тэгэхээр AB гэсэн хувьсагч нь цаана ST гэсэн хувьсагч ахгүй да. Ер нь бол функцийг ашиглахдаа тэгж хийж болдог. А одоо бид нар шууд нөгөө N гэдэг өнгөнд нийлбэр hot N гэж аваад байгаа шүү дээ. N-ийн оронд ST гэж бичиж явуулсан ч гэдэг энэ даалгавартай болохоор зэрэг G hot AB гэдэг нөгөө функцээ зарлж бичихдээ AB гэж бичих гэж болох байхгүй юу? А чи бүр толгойч эргээд байвал AB-ийн оронд ST гэж бичих. Аа, да. Ялгаагүй. Тэгэхээр үндсэн функцээр дуудагдах хэсэг нь энэ доотлын гэж тодорхойлсон функц өгсөн бол гэдгийн дараа өгсөн тодор бичсэн энэ зинхэр нь а яг үндсэн функцээр main функцээр дуудагдах тамян дотор одоо дуудагдах функц чинь ахна шүү дээ гол хийх үйлдэл нь. Тэгээ энэ үйлдэлийг хийх тоолонд цаана яг AST гэсэн хоёр хувьсагчийн оронд хоёр хувьсагч нь AB-ийн оронд тавигдад энэ тамийг бодох ёстой байхгүй юу? Аа. Тэ. За тавш хойлч ойлгосноо тий? Аа. Өөр асуух юм байхгүй. За. За, өөр босоо төгтөд хорлоо асуух юм байна уу? Байхгүй. Гэтэ багшаа болохоор байгаа ч тий. Аа, яг энэ жишээ бодлоготой одоо юм ном мом дэдэм болов. Би тэгвэл энэ хийсэн жишээ бодлогоо юм дээр тавьчих уу? Тэгээч нэг энэ одоо энэ бодлогыг хадгалаад нөгөөх нь солилцсон биз. За дахин засч ичээд хоёр уур файлыг би энэ евро тавьчих. Teams дотроо тавьчих тэгв үү? За тэг. Жишээ гэдэг дээр нь тавь. Жишээ файл бодлого гэдэг нэг фолдер үүсгээд дотор нь хийчих тэгв үү? Тэг багшаа. За тэг. Бүрцэн дэх хоёр Дагд орж итэр асуух юм байна уу? Чимбат итэр л асуух юм байна уу? Байхгүй байгаа гэж. Та эдмэн нөгөө даалгавраар хиймээр байна. Даалгавраа хийжээч л юугаа ямаар юм. За дахиад би өөр ажил бас тайлбарлаж ярина энэ дэр. Одоохон бэлдэлгцээ ширлэцгээе. Энэ. За энэ хараа. Энэ 7 оноч 9-р оногийн хичээл байгаа тийм үү? Энэ 9-р оногийн хичээл. Би долтын ажил 2 гэж байгаа зин.
За энэ бид алтын ажил 2 гэсэн байгаа. За энэ дээр энэ ном гэдэг дээр юм байхгүй байгаа ч юу ч байхгүй, ном байхгүй. Тэгэхээр энэ 77-аас 119 хүртэлх энэ бүх бодлогуудыг би бүгднийг нөгөө Орос ном нь надад байдаг байхгүй юу? Одоо энэ Орос Абрамовичийн номыг орчуулсан байхгүй юу? Алтан гэрний хөдөр багш. Тэгэхээр энэ Орос номыг нь болохоор зэрэг надад PDF файлаар байгаа байхгүй юу? Тэг би тэрийг тэрчгээр нь тавьчихвал яах вэ хүүхдүүдээ? Оросоор нь тавьчихвал. Тэг юм ойлгохгүй надад хэлээ. Хамаагүй яах шээ. Оросоор ч юм богшоо. Бодлогын чинь өгүүлбэр Орос болчихно юм зүтэй. Тэг нь өгүүлбэр нь Орос. Тэгээд задрууд болохгүй бол би тэр голдуу нэг барууг шиг орчуулчмаар юм дөө. За би орчуулаад тавья тэгвэл. Тэгэл би энэ ном гэдгийн оронд PDF файл тавина заа юу. Тэр файлын дээрээс өөрийнх нь бодлогыг олоод бодоорой. За. Өөр асуудал байна уу? Явсын сорил өгөөгүй хүмүүс зөндөө байна. Яах вэ? Би одоо нийт 27 оюутантай. Тэгээд миний хичээл оролцдог нь ердөөсөө 7 оюутан байгаад байна шүү дээ. Бараг. Баян оролцдог 7-8 оюутан л байна. Бусад 20 хүнийг хаанаас олох вэ? Тамина тэр уустаа ангийнхандаа хэлж хайрлаач. Би одоо тэгээд Facebook-ийн группээр энэ мэдээлэл холбоо технологийн сургууль даяар зарлах уу? Дэлхийд даяар зарлах юм уу? Яах вэ? Тэр хүмүүс зарлуулах юм аа. Аа. 7 хоногт ганц л удаа лайв хийж байгаа юм тий. Үгүй шүү дээ. 3 дахь өдрийн лайв, тэгээд 5 дахь өдрийн 2 дугаар бар дээр лабораториус лайвэр хийж байгаа шүү дээ. Аа. 7 хоногт 2 удаа лайв явьж байгаа. Нэг сэдвийг 2 удаа явьж байгаа. Тэгэ дээ нөө. Хэ? Юу гэнэ? Тав дээрч юу гэсэн бэ? Амшаа нөө 7 хоногт энэ өдөр л ганц удаа лайв хийчихлээх юм уу? Тимсэр. Гэ би талт нөгөө 5 дахь өдрийн 2 дугаар пар байхгүй юу? Тэгээ 2 дугаар пар дээр хүүхдүүдэд хичээл давсаад байгаа учраас би ингээд энэ 3 дахь өдөр ороод байгаа байхгүй ингэж. Би талт нь 2 дугаар пар, лабораторийн 3 дугаар пар байхгүй юу? Тэгэхээр 2 дугаар пар дээр нь орох гэхээр хүүхдүүд зарим хүүхдүүд нь хичээлэнд давсаад байгаа учраас би 3 дахь өдрийн ямар ч хичээлгүй цагийг сонгосон ухаантай л энэ. За. Өөр өдөр хүсэл зүгээр хичээл авахгүй сте энэ өдрөл одоо энэ цаг дээр л хичээл авах нь сте аа тий одоо сая 8 цагаас эхлээд өнөөдөр би далт нь олчж байгаа. Тэгээд 5 дахь өдрийн 11:20-оос 12:50 хүртэл цаг 30 минут ордог хичээл. За гэсэн. Тэгээд хичээл олцгоо ангийнхаа хүүхдүүдийг хэлж өгөөч хүүхдүүдээ. Багш нь одоо наач нь юу тавьсан байгаа штэ. Зургийн нэрийн хичээл оролцоогүй өдөртөө тавьсан байгаа штэ. Тэр улсуудад наад юуг нь шеэрлдэг юм уу, зургийг авч явуулдаг юм уу, энэ хүмүүсийг хичээлдээ ор гэдэг нь штэ гэж хэлээч. Одоо тэгээд хичээл дууслаа штэ хүмүүс, одоо талдаа орчлоо. Удирал талдаа орчлоо. Нэрэ багш бид талдаа 2-оос 9 цагт хийцээ багш. Бид талдаа 2-оос бид талдаа 11-р 7 хоногийн 5 гариг. Аа, за за. Энд дэр байна. Дараа 7 хоногийн багш. 11 гэдэг чинь тэрний дараагийн 7 хоног. Одоо чинь 9 дээр болов уу? 9. А тийш. Дараагийнх нь 10. Зарим багш нар 10 дээр явсараар шүл толгой эргээд бүр. Гэхдээ энэ бол яг нэг сургуулийн яг хичээл их 19 сар хичээл ихэлсэн гэж зарсан хугацаанд руу шилжсэн шүү дээ бид нэр. Аха. Яагаад гэвэл энэ функцийг ойлгохгүй байгаа учраас би 2 7 хоног функц ярьлаа шүү дээ. Тэгээ өнөөдөр бүгд массив ярьна гэж бодсон ч уу функцээр л орчлоо. Тэгээд лабораторийн цаг дээр массивын хачилыг орно. Тэр массивар эрдэнэтрагч лекц өнссөн бидтэй хүмүүстэ. Өнссөн. Орсон мөч. Тэгээд ойлгосон уу? Аа. Ойлсон. Гэтэл уг нь штэ боломж авил лабораторийн 5 дахь өдрийн лабораторийн хичээлээс өмнө даалгавар өгсөн мэдээлэл төрх бодлогыг бодоод үзчихэж жишээ ба даалгавар гэдэг PDF файлын дээр байгаа бодлогыг бодоод үзэж чадчихна уу? Чадахгүй бол би тэгээд энэ дээр нэмээ тайлбарлаад өгье. Тэгээд 9 удаа мөн төгч 9 удаа мөн тээ. Мөн 9 удаа нэг одоо. Харин энэний жишээ жоохон ойлгохгүй. Та тавтууд цаа тайлбарлах хог тавтууд өгч. Юг.
энэ жишээг нь жоохон жоохон ойлгохгүй байсан. Жишээ даалгавар нь. Маш сайн байна уу? Тэ. Тайлбарлаа шүү дээ багш нь тайлбарлана. За. Тавтар ашигуд сайн заалаа багш. Тав өдрийн 3 дугаар цаг. Яг цагтаа эхлээд цагтаа завсарлаа. За яа хөөхтөө дээ. За багш. Тэ. Тэгээ өөрөөсөө бодлого бодож үзэхгүй бол харахад амархан байгаа үсттэй. Тэгээ бодохгүй бол бодож чадахгүй байх. Бодож чадахгүй гэдэг нь мэдэхгүй байгаа байхгүй юу? Хулаан би нөгөө нэг 6 дугаар ажлын хариуг 40-д явуулсан нөгөө мүүдлэр сайн засвар орсон чи алга болсон байсан. Чи тэрийг өмнө харсан уу? Би тэгээд таныг харсан болоо яасан ойлгий удаасан. Би нөгөө юуны чи файлыг буцаагаад явуулсан байхгүй юу? Тайлбар гэж чинь байлиг. А за. Одоо би чамруу зүгэл чатаар явуул чи эргэд хараарай. Тэр нөгөө нэг кейс үтсэн штэ бид нэ switch кейс үтсэн штэ. Тэгээд switch кейсийн бодлогыг та нар бүгдээрээ if-ээр бодоо явуулсан бах юм. If дээ нэгдэг оператороор if-ээр бодохгүй штэ switch кейсээр бодно. За. Тэрийг яаж бодох уу гэдэг нь би тайлбарлаад явуулсан. Эргэд хараарай. Гэхдээ яг уу хэдий тэрүүгээр болсон ч гэсэн би бодлого нь тооцоод л авсан л да. За тэгвэл энэ юугаа багш нь яах вэ? Бодлогын кодыг одоо юу руугаа хийчээ? Өшөө нэмж асуух юм байхгүй юу? Тэгээд та 7 дугаар лодын хувцас сонгох юм байна. Эхлээд сонгоогүй бол сонгосон да. Сонгосон. Тий, за би эргээ харчи. Сонгоогүй сонгочих ёо. Өшөө та. Энэ хугацаа чи хөдөлж, а? Юу сэрэл? Сэтэл сэрэлээр сонгоод өгөх гэхэд таашаа. Сэтэл сэрэлээр сонгосон шүү дээ би. Тэрийг асуух нь хаалт дэсрэлээр. Аа, аа гомо. Багш сэтэн одоо нэг яц тань нөгөө асуусан нь нэгтсэн. Тань тэр үед болохоо нөгөө 7 дугаар даалгавар илгээх нь юу ийсэн хэвгүй юу? Аа, за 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 би тэгвэл тэрийг сонгоод өгье за. За багш. 7 дугаар даалгаврын хичээл илгээх хэсгийг нь хугацааг нь сунгана гэсэн үг байна тийм үү? Аа. Одоохон би хараад үгэй. Аа. А 24 дууссан юм байна тий. За би энэ 4 сарын хэдрүүл сунгах энэ энэ харсаа бүтэн сарын дуустал явъя заа яг л. Апрельний 4 сарын 3 4 5 дуустал болох уу? Болно гэж баярлалаа гэсэн. За зөвл би юу хүртэл нь тавныг дуустал тавилаа шүү. За тэгээд энийг өөр сунгуул хугацаа юу байгаа вэ хүмүүс бай? Гайгүй юм уу? Жолоо надад үйлчсэн. Хорлоо юу асуусан? Та багшаа бүх лабораториудыг үзсэн юм уу? Би өнөө үзээд анааг нь өгсөн байгаа зү? Тийм үү? Аа. Лаборатори хавсгаа байгаа юм. Ямар ядраа чинь. Нэр агшаа лаборатори юм агшаа та нэгээгүй л агшаа. Тухайн дууссан байлээ. Хитэн ээ. Лаборатори үсэх дууссан байлээ агшаа бүр. Аа, жирийн хугацааг солиог байна уу? Солиог үлээ. Бүр дуусах нэлээд удацсан байлээ. Тэгээд би солисон энэ сая бүтэн сайн серверд өөрчлөлт хийсэн штеп. Тэгээд нөгөө хийсэн юм маань юм байхгүй болсон байлээ. Өнөөдөр чинь хитэн билээ 31 тийм үү? Тэр хайрч чаддаг шүү дээ. Тэгэхээр. Энэ нөгөө юу яагаад? За дараагийн 7 хоногийн 9 дугаар ажлыг мөн шүү дээ. Дараагийн 7 хоногийн 4-р дуустал тавилаа. Дараагийн 7 хоногийн 4-р өдөр чи хэд юм бэ? 8 юм байна. Мөн үү? 4 сарын 8 хүртэл. За 4 сарын 8-ыг дуустал тавилаа. За 4 сарын 8-ны дуустал тавилаа. За хэмжээг нь нэмчи 5 мегабайт хүртэл. За файлын илгээх та 3 гээд хамгийн ихдээ 3 та файл гээд. За ингэ тавьчихлаа. За тэгээд өөр бусна гайгүй юу? Гайгүй. Та лаптоп 6 дэхээр шулах уу? Файлуудаа тавьчи. Аа. Facebook юу гэнэ харлаа? Лаптар 6-ыг дахиж шалгах уу? Шалгаад багш нь оноог нь өгсөн. Шалгаа шалгая. Явуулсан бол үгүй заяа. За.
За. Үзье явзье. Та хэдийг аль алгаар ачаад дээр өвчтэй оролцоод байгаа хүмүүсийн хачилтыг залуурууд энэ байнга шалгана авчихсан заавал. Гарч гогш. За за баярлалаа тэгвэл. Сайн хамраарай. Adios. Та бүхэн дээр өглөө. 11 хоноос үзье. Я. Зааг үт чинь мөн үү? Тийм байна. Дүмэч 715 юм байна. Ерөн байна. Аа. За 5 хүртэл өгч яа заяа. Таны дуус тэгэл өгч заа. За. Ойлгохгүй. За. За тэгээд 5 дугаар хоцрохгүй хэдэлээ чилдэ орё заяа. Тэр бол болгоо бодж үзээрэй заа. Заавал бодж үзэн шүү. Функцээ хийж үзээд чадахгүй бол хичээл орохоос өмнө туршиж үзчихэд асуугаараа заяа. За. За. За баярлалаа. За баярлалаа. Сайн хамраарай. За сайн хамраарай.